100 жилийн түүхтэй Апу компанид ажилтны эрх ашигыг хамгаалах үйлдвэрчний эвлэлийн хороо байгуулагдаад 60 гаруй жил болж байна. Энэ хугацаанд Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны шилдэг үйлдвэрчний эвлэлийн хороогоор 4 удаа шалгарчээ. За иймээс өнөөдөр Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооноос тухайн хорооны үйл ажиллагаатай танилцсаж сайн туршлагыг нь сонссон байна. Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны харьяа 2000 гаруй үйлдвэрчний эвлэлийн хороо байдаг. Эдгээрээс хамтын гэрээний хэрэгжилд гаргасан амжилтыг нь үндэслэн шилдэг хороог шалгаруулдаг байна. Апу компанийн хувьд эрүүл аюулгүй орчныг бүрдүүлсэн, мөн ажилтнуудыг эрүүл мэндийн шинжилгээнд хамруулаа зогсохгүй, эрүүл мэндийн даатгалын тогтолцоог нэвтрүүлсэн нь сайн жижиг болжээ. Хамтын гэрээг хэд болгон өгөөчтэй ашигтай хийж байна. Шин санаанд оруулж байна. Хэрэгжил сайн байна. Хөдөлмөрийн аюулгүй байдлаа бас дэлхийн хэмжээнд орчин үеийн яг үүдлийн хэмжээнд шинжилж чаджээ гэдгээр бид нар энэ ажлаа сайжруулсны хүчинд дөрөвдөгд байгаа. Энэ дээр бас хүний хөдөлмөрлөх эрх, соёлын өсний нэмэгдэл, олон асуудал бас хамтаа явж байгаа гэдэг байна. За энэ хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүлэх ухаантай холбоотой ч гэсэн яг энэ Апу компанид хэрэгдэж байгаа маш олон сайн туршлагууд байна. Ялангуяа яг энэ олон улсын яг энэ Хайникин гэж энэ дэлхийн хэмжээний брендинг энэ 14 онтой алхамт хөдөлмөрийн аюулгүй байдлын практик дүрм стандартыг нэвтрүүлээд гэхдээ нэвтрүүлэхдээ яг өөрийн улс орныхоо онцлог нөхцөл байдалтайгаа уялдуулсан байдлаар нэвтрүүлсэн бол их үр дүнтэй байна. За ялангуяа яг энэ байгууллага дээр үйлдвэрлэлийн ус мэргэжил хөвшлөлд өртөх тохиолдлын тоон хэмжээ нь ижил төвшний шүүлэг энэ үйлдвэрлэлийн аж ахуйн байгууллагаас магадлалын хамаагүй л дор төвшөнд байна . Энэ бол 0.5% пункттай байна гэсэн үг шүү дээ. Энэ бол яаж юм гэхээр ажилтнуудын аюулгүй байдлыг бол дээд зэрэг хамгаалсан байна гэсэн. Апу компани 2500 орчим ажилтнтайгаас 50% нь үйлдвэрчний эвлэлийн хорооны гишүүн. Мөн ажилтнууд дунджаар 9 жил ажилласан байгаа нь тус компанийн хүний нөөцийн бодлого үр дүнтэй хүнтэй ээлтэйг харуулж байна. Мөн насны төлөөлөл байдаг учраас бүлэг бүрт чиглэсэн хүний нөөцийн бодлого хэрэгжүүлдэг байна. Ахмад наснууд, за дунд үеийнхэн, шинэ үеийнхэн ингээд тусгаалчилсан бид бүх хүмүүс тодорхой хэмжээний бодлогуудыг бол тохируулах гэж ажиллаж байгаа. За ялангуяа бид нар ахмад наснуудын хувьд үйлдвэрчний эвлэлийн хороотой хамтран бид нар бас хэрвээ Апу компаниас тэтгэврт гарвал тодорхой хэмжээний урамшууллыг олгох, ахмадын хороондоо бүртгэх гээд дараагийн холбоотой ажлуудыг хийхээс гадна шинэ үеийн залуучуудтай бид нар илүү чиглүүлэх сургалт, дижитал платформ бүх зүйлүүдийг бол хийж ажиллаж байна. Апу компани 100 жилийн туршлагатай тулгуурлан эрхэмлэх үнэт зүйлээ тодорхойлсон. Эдгээрт бүтээлч байдал, үнэнч чанар, хүнлэг сэтгэл, таних ирмэлзэл буюу инновацлог байдлыг тусгажээ. Энэ нь компани ажилтнууд хэрэглэгчийн эрх ашигыг нэгд тавин ажилтгийг нь илтгэж байна.